Улсын хурлын номрын ажилт чуулганаар хор гарын хууль тогтоолын төслийг хэлэлцэхээр төлөвлөсөн ч өнгөрсөн 2 сарын хугацаанд үр дүнг тааруу ажиллаж байгааг олон нийтэд шүүмжлэх боллоо. Ер нь өнгөрсөн хугацаанд засгийн газрын бүтэц бүрэлдэхүүн ерхий сайдыг огцруулахтай холбоотой санал шүрийн асуудалтай зурлалцсаар номрын ажилт чуулган талд орж байна. Энэ асуудлыг ичгэсэн гишүүд хүлээн зөвшөөрч хууль тогтоох байгууллагыг ажлыг гацаахгүй асуул парламент асуултаа улс төрийн намууд анхаарах ёстой гэсэн байр суурьнаас хандсан байна. Улсын хурлын намрын ажил чуулган эхлээд 2 сар орчим хугацаа өнгөрч байгаа ч эх оны төсөв, мөнгөний бодлого, төмөр замын бодлогыг хэрэгжүүлэх арга хэмжээний тухай тогтоол, хөрөнгө оруулалтын сан зэрэг гарын 5 хуруунд багтах цөөхөн хэдэн хууль парламентын босолд авсан байна. Гэтэл бүтэн 2 сарын хугацаанд хууль тогтоох дээд байгууллага юу хийсэн бэ гэдэг асуулт нь шинжлэх ухааны газрын тэргүүний эхлээд өргөн барьсан шинэ бүтцийг хилдсэн, дараа нь ерхий сайдыг өөрийг нь огцруулсан, хамгийн сүүлд шинэ ерхий сайдыг хилдсэн томилсон гэж хариулж олно. Нэг асуудал хууль тогтоох дээд байгууллага намрын чуулганы өнгөрсөн хугацаанд ерөөдөө сандал ширээтэй зурдж ирсэн, цаашдаа шинжлэх ухааны газрын бүтэц байх учраас энэ байдал үргэлжлэхээр аргагүй байдал хүрч байна. Гэхдээ буруу цаг хугацааны эсрэг бий болсон асуудлуудроо биш, ард түмнийг төлөөлж сонгогдсон их хурлын гишүүдэд наахын зүйтэй гэж олон хүн үзэж байна. Засгийн газрын бүтэц бүрэлдэхүүн ерхий сайдыг огцруулах асуудлыг хилцэх үед нам парагтараа олонхоо бүрдүүл конот зарчаад яг ард түмний амьдрал хэрэгтэй хууль тогтоолын эсрэг хилцэхээр цуулган байнгын хороодын хуралдааны эрс хөрөлгүй жишээ парламентын төвшөнд тогтцоод байна. Ийм байдлаар асуудал хандаж 2 сарын хугацаанд парламентын танхимд 2 удаа эцсээ бүртгүүлсэн гишүүн байхад зарим нь зөвхөн албан тушаал санал ширээ ярихаар орж ирчихээд бусад үед хуралдаа суулгана болж үнэ. Гэхдээ өнөөдрийн байдлаар улсын хурлын тамгын газар цуулган байнгын хороодын хуралдааны үр дүн эрсийн мэдээллийг албан ёсоор олон нийтэд хүлээгээгүй байна. Олон одоо засгийн газараас оруулаад ирсэн эсвэл их хурлын гишүүдээс өргөн барьсан хуулиуд энэ ашиглалтгүй шатанд байгаад байна. Энэ маань өөрөө их хурлын нийт ажиллагааны бүтэмжийг бууруулаад эцсийн үр дүн болох гаргах чанартай хуулийн тоон тухайн тодорхой хугацаа боёо чуулганы нийлэх хугацаанд багасад энэ маань их хурлын бүтэмжид сөргөөр нөлөөлж одоо энэ хоёр томстой нам одоо хорон дэлхийн хэсэг гаргаж өвшөлтөх бас бол одоо гайгүй явж байна. Одоо ерөөсөө бүх юм бол дарангуйлийн хэлбэр биш, өвшөлтийн хэлбэрээр шидье гэдэг ийм зарчим юм бол бас олдлооч байгаа. Тиймээс энд бас боломж олох ёстой. Ер нь бол гишүүд байнгын хороотой хурал дээр ч гэсэн маш итгэхгүй байгаа. Одоо нэг ангийнхнаа муулаа гэж хэд бодноо байна өөрөө мэдэг. Бид яаж махаа зулгааж одоо хүмүүсээс гууж түүж та нарын төлөө би ажиллана, та нарын төлөө одоо зүтгэнэ гэж бүх юм болж сонгуульд махаа зулгааж гарч ирчихэд өнөөдөр энэ хуралдаа ирэхгүй, банк орооныхоо хуралдаа одоо оролцохгүй ийм байдал бол болохгүй. Улан бодлогын баримтчгуудыг хуулийн төслүүдийг хэлэлцэж боталж гаргаж байгаа. Ер нь намрын чуулганаар хамгийн чухал хэрэгждэг асуудал бол төсөв мөнгөний бодлого, эдийн засгийн холбоотой эрхчлийн бүтээн байгуулалт төлөвлөгөөтэй холбоотой асуудлууд байдаг. Тэгэхээр энэ намрын чуулган бол гол үндсэн ажиллагаа хийсэн гэж ойлгож байгаа.